Монгол Улсын хурлын дараа занаштартай хувийн тэтгэврийн тухай хуулийн төслийг Улсын хурлын гишүүн Учрал Баттөмөр Мөнхбаатар Нарантуяа Саран Чимбэгийн нарын гишүүд өргөн барьлаа. Тэтгэврийн даатгалын тогтолцооны өнөөгийн нөхцөл байдал дээр үндэслэн за улсын нийгмийн даатгалын сангаас олгож байгаа тэтгэврээр даатгуулагч ирээдүйн амжиргааны зардлаа бүрэн хангах боломжгүй. Нөгөө талаас насжилт хурдсах үед төр дангаараа тэтгэврийн сангийн алдагдлыг бүрэн хариуцахад хүндрэлтэй гэж төсөл санаачлагчид үзэж байна. Өнөөдөр тэтгэвэр авагчдын 91% нь 500 мянга хүртэл тэтгэврийг авж байна. 80% нь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээнээс доош одоо тэтгэврийг авж байгаа юм үзүүлэлтэй. 53% нь ихэд 350 мянгаас доош буюу тэтгэвэр авагчдын бараг 80% нь бүхэлдээ одоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээнээс бага тэтгэвэр авж байна гэдэг бол бараг одоо эмзэг бүлэгт хамаарахаар одоо ийм одоо тэтгэврийн одоо хэмжээ нь тооцогдож байна. Тэгэхээр цаашдаа бол бид нэр одоо тэтгэврийг нэмэгдүүлэхийн тулд одоо улс төрийн шоу болгож сонгуульд өгөхөөр нэг одоо шинэ тэтгэврийн хуулийг санаачилдаг эсвэл одоо нэг насыг нь хойшлуулах байдлаар аргацаадаг байдлаар бол энэ өөрчлөлтийг хийж чадахгүй. Тийм ч учраас бид одоо хувийн тэтгэврийн хуулийг санаачилж одоо улсын хурлын дараа өргөн мэдүүлж байгаа. За 10 бүлэг 39 зүйлтэй хуулийн төслийг боловсруулсан байна. Төсөлд Монгол Улсын тэтгэврийн олон давхаргад тогтолцоог нэвтрүүлэх, Ахмад настан олон их үсэр бүхий тэтгэврийн орлоготой байх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор төрийн бус, өмчит тулгуурлан, албан журмын болон сайн дурын тэтгэврийн тогтолцооны эргэцүүлэн үнцийг тогтоож, хувийн тэтгэврийн санг бий болгох, за хяналт тавихтай холбоотой харилцааг зохицуулахар тусгсан байна. Түүнчлэн хувийн тэтгэврийн хоримтлал бүрдүүлэгчдийн эрх ашгийг хамгаалах хувийн тэтгэврийн сан болон төрийн захиргааны байгууллагын эрх үүргийг тодорхойлох, тэтгэврийн сангийн хөрөнгө оруулалтын удирдлагыг тогтоох, тэтгэвэр олгох харилцааг зохицуулах юм байна. Өнөөдөр бид нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа 24%, 17% тэтгэврийн даатгал төлж байгаа. 17%, 50% нь буюу 8-ыг нь 8.5-ыг нь ажилтан, 8.5-ыг нь ажил олгогч төлдөг. А эдгээр 17%-ийн 4%-ыг нь хувийн тэтгэврийн санд төлөх боломжтой ийм сонголт хийх эргэцүүлэн зохицуултыг энэ хуулиар хийж өгч байгаа. Тэгэхээр одоо тэр самбар дээр бичсэн байгаагаар гэхэд бол одоо 4% гэхэд нийтдээ нэг сая төгрөгийн цалинтай хүн байлаа гэхэд түүний одоо 4% буюу 40 мянган төгрөгийг хувийн тэтгэврийн сандаа төлнө. А ингээд энэ хувийн тэтгэврийн санд төгсөн хоримтлал болоод өөрт нь үлдэнэ. Ингээд хүүгээс хүү бодох тооцоор тооцоолуулаад аргачлаар бодох юм бол одоо энэ хоримтлал бол нилээдгүй үсэх боломжтой. Тэтгэврийн хувийн тэтгэврийн одоо санг бид нар хүлэн зөвшөөрснөөр хүмүүс илүү их боломж олгож байгаа. Зөвхөн одоогийн тэтгэврийн тухай хуульд заасан нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж олгох тэр төрлүүдээс илүү олон боломжит бас тохиолдол үүсгэд энэ сангаасаа өөрөө авч ашиглах юм боломжийг бүрдүүлж байгаа. За дээр нь санхүүгийн зах зээлийг хөгжүүлэхэд энэ хувийн тэтгэврийн сан бол маш чухал үүрэгтэй хөрөнгө оруулалтын сан байдаг. Тэгэхээр энэ зах зээлийг хөгжүүлэхэд хөрөнгө оруулалтын сангийн утгаар нь төрөүний хэлдэг олон төрлийн хөрөнгө оруулалтууд руу бас энэ сангийн хөрөнгийг ашигласнаар хүмүүс орон байшинтай болох өөр одоо олон төрлийн амьдралын даатгалын жишээлбэл уртын даатгалын тамрагддаг тэр эрүүл мэндийн илүү олон үйлчлэгэнд хамрагдах гэх мэт олон боломж бий болох юм аа. Хуулийн төсөл батлагдсанаар Монгол Улсад хувийн тэтгэврийн тогтолцоог нэвтрүүлэх эрхцээ орчин бүртгэм, түүнчлэн хувийн тэтгэврийн хоримтлал бүрдүүлэгчийн эрх ашгийг хамгаалах, хувийн тэтгэврийн сангийн үйл ажиллагааг зохицуулах хяналт тавих, эрсдлээс урьдчилан сэргийлэх, төлбөрийн чадварыг хангах эрхцээ зохицуулалттай болох юм аа.